Өглөөний мэдээг үзэж та бүхэндээ өргөе сайхан амарцгаас нь шинийн таны өглөө кофе зэн нэвтрүүлэг ээлжтний шинэ дугаараа танд хүрэхэд бэлэн боллоо. Энэ өглөө ураг дээрсэн хүндтэй төвчтэй танилцуулъя. Гэмтэл савгийн судлалын үндэсний төвийн эмчилгээ тусламж үйлчилгээ хариуцсан дэд захирал гишг сурам. За тус төвийн гар сарвуу бичил мэсэслийн тасгийн ихэмж Намжид. За тус төвийн үений гэмтлийн 1-р тасгийн ихэмж Бадам гарав. Та гуравтаа өглөөний мэд төргий сайхан шинэлцгээсэн үү? Сайхан шинэлсэн. Та бүхэн сайхан шинэлсэн үү? Сайхан шинэллээ. За хамтран хөтлөгч ламада өглөөний мэд төргий. За баярлалаа хүрэлцээрсэн зочдоо бол эрхэм үзэгчдийн сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе цай арилгах нэвтрүүлэг маань амттай кофе цайгаар дайлангаа ярилцлага уламжлалтаа гэдэг зочд манай хэдийний мэдж байгаа хаа. Тэгээд энэ өглөө кофе явах уу, цай авах уу? За кофе уу? За кофе уу? Цай. За цай баярлалаа. За бид бүхэн энэ өглөө зочдоо урьсны шалтгаан болол за үзэгчдтэй бас урьдчилан сэргийлэх мэдээлэл хүрэхээс гадна гэмтэл савгийн судлалын үндэсний төв за өнгөрчсөн 2017 онд бас гэж бүтээсэн ажлуудаа нэг зогсохын дуртад үр дүнгээ ярилцъя гэж урьсан байгаа. Тэгээд 17 оны ололт амжилтуудаас та бас сонирхолтой. За манай гэмтэл савгийн судлалын үндэсний төв бол ер нь бол улсдаа ганц одоо гэмтэл савгийн тусламж үйлчилгээг 24 цагаар үзүүлдэг юм ганц лавлгаа төв байгаа. Одоо энэ төвийнхаа хүрээнд бол гэмтэл савгийн тусламж үйлчилгээг тасралтгүй, яаралтай тусламж үйлчилгээж тасралтгүй 24 цагаар хүн ардтаа одоо хүргэдэг юм онцлог одоо эмнэлэг юм аа. Тэгээ манай эмнэлэг нь бол 2017 онд маш олон одоо чухал үйл явдлуудаар дүүрэн одоо болж өнгөрлөө. За хамгийн нэгдүгээрт нь дуртахад бол гэмтэл савгийн судлалын үндэсний төв маань хөдөлмөрийн гавьяаны улаан түвийн одонгоор бол шагнагдсан юм амжилттай байлаа. За энэ амжилт нь бол зөвхөн өнөөдрийн бол амжилт биш. Энэ амжилт нь манай гэмтлийн эмнэлгийн одоо 65 жилийн түүхт одоо олон жилийн нүр их хөдөлмөр ахмад бууралд болон бусад бүх одоо энэ гэмтлийн эмнэлэгт ажиллаж амьдарч байсан үеийн эмч нартай одоо холбоотой юм амжилт юм. Түүнээс гадна манай гэмтлийн эмнэлэг бол жилээс жилд одоо үйлчлүүлэгчдийн хүрээ улам ихсэж, үйлчлүүлэгчдийн тусламж үйлчилгээний чанар стандарт бол улам сайжирч, мэдслэлийн болон бусад эмчилгээний арга технологиудыг бол жил ирэх тусам шинээр одоо нэвтрүүлж, үйл ажиллагаандаа бол нэвтрүүлсээр бол өнөөдрийг хүрсэн. Ер нь бол 2017 онд бол манай гэмтлийн эмнэлэг нийт 85,000 гаруй үйлчлүүлэгчдэд бол үйлчлээд тэдгээрээс бол 15,000 нь хэвтэн эмчилүүлж 10,000 нь бол ямар нэгэн мэдслийн тусламж үйлчилгээг аваад эдгэрч эрүүлжиж гэр орондоо бол гарсан юм бол үйл ажиллагаатай байна. Урд үнэтэй бас 17 оны бас нэг сайхан мэдээ нисдэг тэрэг болоод зогсоолоо. Тийм манай гэмтлийн эмнэлэг бол ер нь яралтай тусламж үйлчилгээг улам чанаржуулах, одоо өвчтөн үйлчлүүлэгчийн хүлээлт чирэгдэлгүй одоо үйлчлүүлэх олон одоо арга хэмжээнүүд авсны нэг нь бол одоо гаднаа нисдэг тэрэгний зогсоолтой болж энэ нисдэг тэрэгний зогсоол болоо бий болсноор алс орон нутагт гэмтсэн өвчтнүүдийг цаг алдалгүй өвчтний амь нас гэдэг бол цаг минутаар хэмжигддэг учраас маш хурдан хугацаанд бол тээвэрлэж ирэх юм нөхцөлийг бол бүрдүүлж ажилласан байгаа. Одоо нийт ер нь хичнээн эмч, сувиллагч, ажилтаа, албаагчтай үйл ажиллагаа болж байна. Манай гэмтлийн эмнэлэгт нийтдээ бол 700 орчим ажилчдтай. Тэдгээрээс одоо 160 нь бол эмч, 320 нь бол сувилагч, бусд нь бол туслах ажилчид байдаг тийм. За тасгуудынхаа тухайд за бас 2 тасгийн маань төлөөлөл эмчнэр бас ирсэн байгаа. Ер нь яг нийт хичнээн. За ер нь бол гэмтэл савгийн тусламж үйлчилгээнд бол олон тасаг чиглэлүүд одоо мэрэгжлийн олон одоо чиглэлүүдтэй эдгээрээс бол ер нь гэмтэл савгийн хамгийн олон тоо хүрээг хамардаг гэмтэл бол мөчтийн гэмтлүүд байж байгаа. Бас мөчтийн одоо өвчлөлүүд бас нэлээд бол ихссэн байгаа. Тэгээд би өнөөдөр бол хамгийн тэргүүлж байгаа одоо өвчин болон гэмтэл савгийн одоо тусламж үйлчилгээ үзүүлдэг 2 эмчтэйгээ хамт ирсэн байгаа. Одоо нэг нь бол гар сарвуу бичил мэс засал, нөгөө хоёр дахь нь бол доод мөчтийн мэсцлийн 2 туршлагатай эмч бол дагуулж ирсэн байгаа тийм. За тэгэхээр бас гişг сүрэндээ захирлаас хэллээ яг энэ талын одоо таны тийм ээ хариуцсан тасгийн одоо энэ өвчлөл илүү их давмгаалж байна гэж тэгэхээр энэ тал дээр та бас яг үзэгчдэд маань зөвлөгөө хүргвэл ер нь яг юун дээр манайхан бас яг ахуйн гэмтлүүд л их одоо хамгаалдаг одоо тийм ээ. За ер нь бол гар сарвуу өвчлөлтийн тасаг маань болохоор ер нь дээд мөчтийн гэмтэл гэж явдаг. Тэгээд түүн дээр бас давхар судас, мэдрэл, шүрмэс зөвлөлийн эдийн гэмтлүүдийг бас давхар авч явдаг. Тэгээд манай гар сарвуу өвчлөлтийн тасагт болохоор жил дунджаар нэг 2300-аас 2500 орчим хүн
хэвтэн эмчлүүлдэг. За түүнээс нэг 1500-600 орчим нь төлөвлөгөөтэй хагалгаа. Үлдсэн нэг 600-700 орчим нь яаралтай хагалгаагаар ордог. Яаралтай хагалгаа маань болохоор шууд ирээд яаралтай цус алдах ч юм уу судас мэдрэлэн гэмтсэн нэг яаралтай орох шаардлагатай тийм хүмүүсүүдийг орсон тийм бэлцлүүд байгаа. Төлөвлөгөөтэй хагалгаа гэдэг маань болохоор ерөнхийдөө ясны бэртэл гэмтэлтэй хүмүүсийг төлөвлөөд урдчлаад бэлдээд хэд хоног шинжилгээ, үйлчилгээ бүх юмыг хамруулсныхаа дараа хийдэг тийм хаалганууд байгаа. Яаралтай төлөвлөгөөтэй ер нь ингэж яадаг. Ер нь бол яг гар дээд мөчд яагаад ингэж их гэмтээд идгийг бид нар яг ингэж ажигладаг л да. Одоо энэ халуун цайнд хүртэл хүн халуун байна уугүй юу гэд хуруугаа дөрж үздэг. Ингээл наазахын хамгийн наазахын гэмт сэрэмж хэрэгтэй. Тэгээ энэ дээр болохоор сэрэмж хэрэгтэй. Дөрвгүй энэ халуун гэдгийг мэдсээр ижиж заавал тэрэнд гараа дурж үзэх шаардлага байна уугүй юу гэдгийг бас бодож үзэх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар хүн болгон нөгөө гараараа хөдөлмөр эрхэлдэг учраас юмны дөрөндөө ичиж гараа гэмтээдэг. Тэгээ тэр ах хүн гэмтлүүд нь бас маш их ихсэж байгаа л да сүүлийн. Энэ нь болохоор бас улирлын чанартай. Ерэн дээр нь хавар болоод барилга байгууламж тийм ажил дүрслэл ихсээд ирэхээр одоо энэ тасдагч гэж нэг аюултай зүйл байна. Хятадаас орж ирж байгаа тасдагч гэдэг. Тэрэнд гэмтэж байгаа хүмүүс одоо маш их гэмтэгтэй, маш хорон гэмтдэг. Гараа бүр тастаа ичдэг, хуруугаа тастаа ичдэг. За тэгээд судас мэдрэл бүх юмаа ингээд бүр гэмтэгтэй бүр нэлээд гүн гүнзгий гэмтээчдэг тийм талууд байдаг л да. Тэгэхээр бас энэ хавар болоод ирэхээр бас хүмүүс маань энэ тасдагч гэдэг юмтай бас жоохон болгоомжтой, энэ цахилгаан хэрэгслүүдтэйгээ ер нь жоохон болгоомжтой харьцаж байхгүй бол дээр нь энэ барилга байгууламж барьж байгаа компаниуд аюулгүй байдал бүх юм ер нь жоохон тооцоолж үзчихсэн дээр байгаа гэж бас бодож байгаа. За яс үений гэмтлийн бас өвчлөл. За манай эмнэлэг бол 1960 онд анх байгуулагдсан юм эмнэлэг байгаа. Тэгээ манай тасгийн хувьд бол бүр анхны гэмтлийн одоо суур тасгуудын нэг насан туршидын тасаг гэж анх байгуулагдсан. Одоо бол хүн амын нэгтршил ихтэй, гэмтэл одоо осол ихтэй юм байгаа учраас одоо бол бүр 3 одоо тасаг болж өргөжсөн. За тэгээд ер нь бол доод мөч тулгар эрхтний гэмтэл соггийн чиглэлээр бол мэсэл хийгддэг. Манай эмнэлгийн нэг онцлог байгаа шүү дээ. Бүх тасгууд нь мэслийн тасаг. Тэгэхээр бол бас айгүй онцлогтой эмнэлгэлтэй. За яс үений гэмтлийн хувьд бол тулгар эрхтэн доод мөчний хувьд 2017 онд бол 4000 орчим хүн бол хэвтэж эмчлэгдсэн байна. Энээс бол 3200 буюу нэг 80% нь бол мэслийн эмчилгээ хийгдсэн байгаа. Тэгээд нийт одоо 17 оныхоо төвийн хэмжээнд хийгдсэн мэслийн 40% бол доод мөчний мэсэл бол эзэлж байгаа юм. За тэгээд энэ дээр бол шалтгааны хувьд яриад үзэхээр уналт бол асар өндөр хувь. Одоо уналт бол маш их нөлөөлдөг хамгийн одоо тэргүүлэх шалтгаан болж байгаа. За тэгээд энэ дээр бол нийгмийн болоод хувь хүний ч гэсэн янз янзын шалтгааллах зүйлүүд байна л да. Одоо халтраагуулга эхлэхээр л ачаал ихсдэг тийм ээ. Гадаа гудамж талбай. За тэгээ албан байгууллагууд одоо гаднaalынхаа талбайг засыг цэвэрлэх энтер гэдэг ийм нийгмийн хариуцлагын талын ийм асуудлууд бол байгаа. За дээр нь бол одоо дундаж насталт бол бас нэлээд нэмэгдэж байна. Улсын хэмжээнд бол тэгэхээр настайчууд маань бол бас гэртээ зөвхөн настайчууд гэхгүй хүмүүс маань гэр орондоо ахуйн одоо хүрээндээ одоо гэмтэх тохиолдол маш их байна. За энэ нь бол асаргаа сувилгаа одоо зөвхөн ингээл нэг сандал дээр эвгүй суухтал хугарчих жишээний. Тэг ерөнхийдөө бол энэ мэслийн дийлэнх нь бол хугарлууд байдаг. За тэгээд бол бас артроз гэдэг одоо соггийн талын хаалганууд бас байдаг л да. За тэгээ спортын гэмтлүүд зам тавирын остеонтергээ байдаг. За яг ахуй хүрээнд бол ярих юм бол одоо ясан сэрэгжилт бол бас нэлээд их хүрээг эзэлж байна. Тэгэхээр идэж ууж байгаа одоо тий нөгөө сүү цагаа идэ тэгээ одоо нөгөө хийжсэн ундаа маань ямар нөлөөтэй ах вэ?
Тэгээд ясны сэргийлэлт бол нэлээ ихсэн. Дээр нь одоо хотчлолтой холбоотойгоор хүмүүс D витамины дутагдaltaй айгүйх орсон. Тийм болохоор бас сэргийлэлт бол нэмэгдэх бас нэг том шалтгаан болж байгаа. Тэгээд тэрнээсээ болоод одоо маш жижигхэн одоо нэлээ хэдэн жилийн өмнө бол гэмтхээргүй тийм жижигхэн шалтгаан дээр л хүн гэмтдэг болчихсон. Тэгээ тийм учраас одоо хүмүүс одоо өөрсдөө хамгийн одоо эрүүл мэндэ алдна гэдэг маань бүх зүйлээ алдна гэж үгээдэг шүү дээ. Тийм учраас бас өөрийнхөө хувь талаасаа анхаарад хүн соолоо зохицуулаад биеийн тамир спорт бүх зүйл ахуйд хүртэл гэр орондоо аюулгүй байдлыг хангаж явах тийм шаардлагатай байгаа. Тийм. Ер нь бол нэлээд хэдэн жилийн өмнө бол 60 настай хүн ингээл ирэхэд бид нар бол за настай хүн хагалгаа дийлэхгүй. Тэгэхэд мэдсэл бол бас одоо өдийн одоогийн хийгдэж байгаа хаалгануудаас орж ирээгүй, нутагшаагүй тий ийм байсан. Тэгээд одоо за настай хүн одоо дийлэхгүй дээ гэд ингээд бас явуулдаг талууд байдаг гэсэн. Одоо бол бид нар хэдийн өндөр настай байсан боловч гэмтэж бэртгэхээс өмнө одоо хүн ямар чадaltaй байсан тийм ээ, явдаг байсан уу, суудаг байсан уу, гүйж чаддаг байсан уу, таягтай явдаг байсан уу. Яг тэр хэмжээнд нь хүргэж одоо амьдралын чадварыг сайжруулах, за залуучуудын хөдөлмөрийн насны хүмүүсийг бол хөдөлмөрийн чадвар алдалтын одоо хугацааг нь богиносгох. Тэгээ тийм зорилгыг бол тавьдаг болсон. За одоо бүр цоо хариул болоход хэцүү шүү дээ. Гэмтэхээс өмнө өөрөө бол тодорхой хэмжээнд өөрчлөлттэй байсан бол за яг тэр өөрчлөлтөн дээр нь л аваачих тийм сэргээх одоо тийм зорилготой манай хамт олон бол ажиллаж байгаа. Одоо ер нь бол орчин үеийн төвшингийн хаалганууд ер нь бүгд хийгдэж байгаа л гэж үзэж байгаа. Сашны баяр маань өргөн дэлгэр бол бас болж өнгөрлөө. Тэгэхээр сашны баярууд ер нь тэмдэглэлт баярын өдрүүдээр гэмтэл асуудлын үндэсний төв дээр ирэх одоо өвчнүүдийн тоол эрс нэмэгддэг болов уу гэж бодож байна. Энэ цагаан сарын баяраар бас ямар ачаалттай ажилласан бэ? За ер нь бол баяр болгоноор л манай гэмтлийн эмнэлгийн ачаал нэмэгдэж манай эмчнэр баяраас бараг айддаг. Одоо ийм л одоо хэлбэрт орчод байгаа. Тэгвэл саяын одоо цагаан сараар харин харьцангуй шөнийн 1, 2, 3-нд бол ачаалал ер нь эрс нэмэгдсэн гэж бол хэлэхгүй. Ер нь тооны хувьд бол нормалны байсан ч гэсэн ер нь бас ганц 2 өдөө орон нутагт явж исэн олноор гэмтсэн ослууд эрс нь одоо маш хүнд гэмтсэн хүзүүн нуруу нуусны гэмтэл одоо бусад мөчтөний гэмтэлтэй хавсарсан ч гэх юм уу тийм хүнд гэмтлүүд бол нэлээд ирсэн байлээ. За энэ дээрээс үндэслээд одоо ард түмэнд юу гэж сэрэмжлүүлэх гээд байна вэ гэвэл энэ орон нутгийн замд бас ах トゥ амраг садантайгаа бас явж байхдаа маш болгоомжтой хурд хэтрүүлэхгүй те одоо машиныхаа аюул ослохгүй байдлыг бүрэн хангасан нөхцөлд одоо альтргаа гулгаатай зам дээр одоо аюул ослоос одоо урдсан сэргийлж ах トゥ амраг саднаа хайрлж одоо тэгж одоо зорчиж байхгүй бол ер нь баяр ёслол болгоноор л одоо маш олноор хамарсан тийм гэр бүлээрээ ах トゥ гэрээ хамт гэмтсэн юм тохиолдлууд бол гэмтэлтээр ирээд байгаа нь маш их сэтгэл эмзэглүүлж байгаа. За энэ нь бол нэгдүгээрт бол хувь хүний одоо зохион байгуулалт хувь хүний өөрийнх нь анхаарал болгоомжтой холбоотой ч гэсэн нөгөө талаар бас орон нутгийн зам маань бас стандартыг хангаж гэнэ үгүй юу? Орон нутгийн зам маань одоо хитрхи нарийн 2 өөдөөсөө бас урсгалтай гэх мэт одоо сөрөг талууд байгаа нь бол нөлөөлөд байгаа. Ер нь бол ийм орон нутагт одоо ийм асфальтын зам тавигдсанаас хойш орон нутагт гарах ослын тоо бол нэмэгдсэн. Тэгэхээр энэ бол орон нутагт шулуун замаар гээл хурлаа нэмээд яваад хурдтай явж байгаа байхгүй юу? Энэ нь бол шорон замаар явхад бол мэдээж хэцүү ч гэсэн хурд багтай байсан учраас аваар ослын тоо бол буурсан байсан байна. Тэгээ ер нь бол ард түмэнд байнга л сэрэмжлүүлэх мэдээлэл өгдөг. Ер нь 2017 он маань нийгмийн эрүүл мэндийн жил гэж бол зарласантай холбоотой манай гэмтлийн эмнэлэг бол нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв бол эрүүл мэндийн яамтай хамтарч одоо урьдчилан сэргийлэх чиглэлээр бол нэлээд ажлууд бол хийсэн байгаа. За энэ дээр бол одоо осол гэмтлийн тэргүүлэх шалтгаанууд болох ахуй ослууд, авто ослоос урьдчилан сэргийлэх, түлэгдэлтээс урьдчилан сэргийлэх цогц арга хэмжээнүүд авсан. Мэдээж энэ арга хэмжээг бол авсан зөвхөн одоо эмч эмнэлгийн ажилтнаас бол хамаарахгүй бусад олон байгууллагууд бол хамтран ажиллаж ээж л одоо энийг урьдчилан сэргийлж бууруулах. Тэрнээс гадна одоо боловсролын байгууллагууд ер нь эрүүл мэндийн боловсролыг багаас нь одоо төлөвшүүлдэг байх хэрэгтэй. Гэхдээ бол нэлээд ажлууд бол хийгдээд бас үр дүн эхнээсээ бол гарч байгаа л гэж үзэж байгаа л да. Жишээлх юм бол одоо бага насны хүүхдүүдэд одоо ногоон гэрэл цагаан шуум гэл олон жилийн туршил ярьж иж ер нь юм бол хэвшдэг юм байна. Тэрнээс биш өнөөдөр одоо насанд хүрсэн хүнд ногоон гэрэл цагаан шуум
шугамыг 1000 удаа ярихад одоо хүүхэд нь хамгийн түрүүнд тэрийг нь болохгүй гэдгийг ойлгоод тэрийг биднэрт баг хэлж өгдөг те. Одоо хүүхдүүд машинд сууж явж байгаад би таа нэг дүрм журм одоо зөрчих тохиолдол одоо жишээлбэл 103-ын машинтай явж байхад заримдаа нэг хурд нэг улаан гэрэл мэрлэр орч тохиолдол гарна шүү дээ. Тэгэхэд бол хүүхдүүд бол аюу дургу ханддаг. Яагаад улаан гэрлэр яваад байгаа юм та? Энэ бол аюултай эдэргээд маш сайн ойлгосон байна. Тэгээ цагаан шугамар бол заавал явах хэрэгтэй гэд хизээч одоо хүүхдтэй ээж авдаа үлгэрлэж үзлээ. Ээж авдаа заагаад байна. Тэгэхээр бага наснаас нь л одоо эрүүл мэндийн боловсролыг олгох бол маш чухал гэдгийг одоо бас ер нь ойлгоод бид нар бас энэ эрүүл мэндийн яам болон засгийн газраас хэрэгжүүлж байгаа олон бичиг баримтуудад ер нь энэ нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр урьдчилан сэргийлэх, эрүүл мэндийн боловсрол олгох талаар бол нэлээд юм хийгдэж байгаа тийм. Гэмтэл сав судлалын үндсэн төвийн бас нэгэн ачаалттай алба хамт олон бол төлөвлөлтийн одоо эмчнэр байгаа тийм ээ. Тэгэхээр төлөвлөлт бол бас их байна гэдэг энэ талаараас нэлээд олон сэрэмжлүүлгийг одоо хөргөжсэн. Энэ талын тоо мэдээлэл ер нь одоо бас сэрэмжлүүлэг хөргснээс хойш ер нь жоохон буурсан тийм сайхан таа мэдээ байна уу? Ер нь бол яг төлөвлөхийн тоо бол жилээс жилд бол нэмэгдэж байгаа. Ер нь бол гэмтэл ослын тоо өөрөө бол жилээс жилд нэмэгдээ яваад байгаа. За энэ нь болохоор юутай холбоотой юм бэ? Нэгдүгürt бол хотчлолттой холбоотой баг. Хоёрдугаарт нь одоо автомашин тээврийн хэрэгцэл бас улс ширсэнтэй холбоотой баг. За төлөгдөлт бол бас нөгөө талаас ахуйн гэмтэл тэгээ дээрэс нь тухайн одоо хувь хүний болгоомж зөв зохион байгуулалт орчин тойрондоо одоо тэр халуун зүйлээ яаж байрлуулах вэ гэдэг хувийн зохион байгуулалттай бол маш холбоотой. Би тгийс сонсч байсан буурай оронд ер нь төлөвлөлт. Ер нь бол тийм. Тэгэхээр бол Монгол улсад бол төлөвлөлт маш их байгаа. Өндөр хөгжсөн оронд бол хувь нь бол үнэхээр буурсан байдаг. Манай гэмтлийн эмнэлэгт бол жилдээ одоо 2000 орчим хүн бол төлөгдөж үл ирдэг. Тэдгээрээс бол 80% нь бага насны хүүхэд байдаг. За энэ жил бол ямар амжилт гаргасан байвал яг төлөгдөлтийн тоо буураагүй ч гэсэн манай төлөвлөхийн одоо тасгийн хамт олон бол маш амжилттай ажиллаж маш эрт үед нь одоо зөв арга хэмжээ авч тусламж үйлчилгээнд маш сайн одоо орчин үеийн техник технологитэй одоо донор арьс өөрөөс нь шилжүүлэх арьс нөхөн сэргээх мэдцлийн технологиг бол нэвтрүүлснээр нас оролтыг бол маш бууруулсан байгаа. Тэгээ цаашдаа ч гэсэн ер нь манай гэмтэл согсолын үндэсний төвийн бүхэл одоо тасгуудад одоо ер нь шинэ технологиг нэвтрүүлэх яаж одоо орчин үетэй одоо нийлж алхах уу те одоо хүмүүсийг яаж одоо гадаад руу явах урсгалыг бууруулах уу гэдэг чиглэлээр бол ажилладаг. Ажилласаарч байгаа цаашдаа бол олон арга технологиг нутагшуулах чиглэлээр бол ажлууд бол хийгдээд одоо засгийн газраас тэтгэлэгтэй одоо эрүүл мэндийн яамнаас одоо зохион байгуулж байгаа сөүл хөтөлбөрөөр одоо Солонгос руу эмчнэрийг бол багаар нь явуулж сургаж те улам одоо чанартай тусламж үйлчилгээ дээрээс нь одоо тийм аюулгүй тусламж үйлчилгээ зөвхөн одоо эмчилгээ мэс засал хийх биш. Тэр хүнд одоо яаж одоо аятаа тухтаа үйлчлэх үү, аюулгүй тусламж үйлчлэх гэдэг тийм комплекс одоо тийм үйлчлэгээ чиглэл рүүгээ ол илүү хөгжиж явж байгаа. Гэмтэл сах судлалын үндэсний төвийн үүдээр ороход л маш гоё засвар үйлчлэгээсэн, маш гоё болсон байсан. Энэ бас 2017 онд хийгдсэн том амжилт. Боломжлогийн мэс засал хийхээс гадна хүн аятаа үйлчлүүлээд эмчлүүлээд гарна гэдэг бол бас чухал зүйл шүү дээ тийм ээ. Тийм 17 онд бол манай хамт олон бол маш асар их олон зүйлийг хийсэн. Тэр өөрчлөлт маань бол ард иргэдэд ч гэсэн нүдэн дээр нь ил байж байгаа. Тийм одоо ер нь ингээл таньдаг хүмүүс хүртэл таарсан их танах ямар гоё болцсон юм бэ гэх. Тий. Тийм сайхан орчинд ажиллана гэдэг чинь нэгдүгээрт бид нар сайхан, хоёрдугаарт нөгөө үйлчлүүлэгчд маань айгүй бас сайхан ороод ирэхэд ингээл гэрэл хийгээтэй. Тийм энэс хамт олон тэ хамгийн гол нь ер нь бол гадаад үзмж гэдэг бол хэлбэр тал штэ. Тэ хүн анхны сэтгэл бол тэгж хүлээж авдаг. Дараа нь бол хамтлага одоо үнэхээр тусламж үйлчлэгээгээ чанартай тухайн хүндээ одоо хувь хүндээ таарсан онцлогтой тийм тусламж үйлчилгээнүүдийг үзүүлэх. Тэгээд хүн эдгээд гарахтаа одоо 100% сэтгэл ханамжтай гарах. Тэр бол зорилго тавьж байгаа. Тэгээ мэдээж орчин бол сайхан болсон. Одоо бид нар бас дотроосоо өөрсдөө бол бас сайжруулж. Тийм бид нар бол бүр сайн байх хэрэгтэй шүү гэдэг үүднээсээ бас нэг тийм хандлага бол их сайхан болсон л доо. Ер нь бол тийм. Энэ бол тэг хүн болгонд ил байгаа болохоор тий би нэг тайлбарлаад ингээ яриад тах тий илүү ч лах л та.
Яг энэ талд энэ бас яран дээр эмч боловсон хүчнийхээ одоо тийм ээ өсөж дэвжих сурах одоо тэр шинэ технологиуд орж иж тэр болгонд нь мэдээж суралцах илүү урд нэг алхам байх гэдэг зүйл хамгийн чухал байна. Ер нь гэмтэл асуудлын үндэсний төв маань гэмтэл соггийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа бүх эмч нарыг сургах сургалт арга зүйр хангах тэр төв нь болдог л доо. Ер нь анагаах ухааны эрүүл мэндийн шилжүүлэх их сургуулийг төгсөөл манай гэмтлийн эмнэлэг дээр 2 жилийн мэрэгжил дэвшлэх сургалтаа хийгээд дараа нь бол манай гэмтлийн эмнэлэгт мэрэгжлийн эмч болж ордог. Тэгээ мэрэгжлийн эмч болж орсныхан дараа ч гэсэн эмч хүн гэдэг бол ерөөсөй байнга тасралтгүй суралцж байж л өнөөдөр одоо хүн тусламж үйлчилгээг зөв үзүүлдэг юм эрүүл мэндийн тусламж үйлчилгээ чи өөрөө ингээд маш хурдан ингэж хөгжиж, маш хурдан өөрчлөгдөж, шинэ технологиуд хэрэгжиж байж өнөөдөр хүмүүс ч гэсэн өөрснөө тэр хүсэх юм нь шал өөр болчихсон. Хүмүүсийн одоо ухамсар сэтгүүч гэсэн өөрчлөгдсөн учраас эмчнэрээ бол заавал сургаж явах шаардлагатай. Ерөөсөө одоо ахмад эмчүүл яг туршлагатай байж болно. Туршлагатай байсан ч гэсэн байнга суралцж байдаг. Тэгжээж л одоо сайн эмч гэж бол хэлэгдэнэ. Тэгэхээр бол манай гэмтлийн эмнэлэг дотооддоо ч байнга сургалт хийдэг, гадагшин ч одоо олон эмчнэрээ явуулж бол байнга тэг сургаж идэг. 2018 онд тавьсан зорилтоос нь бас танилцъя гэж бодож байна. 2018 онд гэмтэл асуудлын үндэсний төв ямар зорилт тавин ажиллах вэ? 2018 он маань ер нь бол нийгмийн эрүүл мэндийн урдсан сэргийлэх чиглэл рүү бол нэлээд ажил хийгдэнэ. Хоёрдугаарт нь бол ер нь бас шинэ технологи, инновацийг хөгжүүлэх бас тийм ажлууд бол зорилтонд оруулаад явж байгаа. За 3 дугаарт нь бол үйлчилгээний соёл, харьцаа хандлагаа сайжруулах чиглэлээр нэлээд ажлууд бол төлөвлөгдсөн байна. Эрүүл мэндийн яам, эрүүл мэндийг дэмжих сан гэмтэл асуудлын үндэсний төвтэй, хавдар судлалын үндэсний төвтэй ИБС-лээс хамтраад эрүүл мэнд эрхэм баян нэвтрүүлгийг, цуврал нэвтрүүлгүүдийг бол хүргэж байгаа. Тэгээд өвцөн хойно биш, яг урьдчилан сэргийлэх мэдээллүүдийг өгье гэсэн зорилгыг тавин бид ажиллаж байгаа. Тэгээд өнөөдөр бас гэмтэл асуудлын үндэсний төвийн төлөөллүүд маань ирсэн байгаа учраас ард иргэдээ үзэгчид маань хандаад бас урьдчилан сэргийлэх мэдээлэл зөвлөгөө өгөх болов гэж бодож байна. Тэгээд урьж байна. Ер нь бол яг дөрөв одоо иш хөсвөрн дарга бадмаа эмчтрийн бидний бүгднгийнх нь яриан дээр л өөрчлөлт сэргийлэх тал руу яриад байгаа. Тэгээл энэ ахуйн осол гэмтэл энэ техник технологи хөгжихийнхөө хэрээр л ер нь бол одоо энэ гэмтэх одоо бэртэх асуудлууд бол улам нэмэгдээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр болгон дээр л маш сайн анхааралтай, маш сайн болгоомжтой энэ үйлдвэрлэл үйлчилгээ тэр болгон дээр л маш сайн анхаарал болгоомжтой байцгаад ирнэ. Гэмтэл соггоос бол урьдчилан сэргийлэх боломж бололцоо бол бий. Тэгэхээр энэ болохоор ерөөсөө дан ганцхан одоо байгууллага, албан байгууллага гэхээсээ илүүтэйгээр хувь хүний өөрийн зөв зөвхөн байгуулалттай асуудал юм яригдах гэдэг байгаа байхгүй. Тийм болохоор одоо юу гэдгийг хувь хүн өөрөө ажил үргээ гүйцэтгэж байхдаа ч юм уу эсвэл хөдөө гадаа амрал зугаалгаар явсан чиглэл дээр бүх тал дээр өөрөө бас нэг жоохон ч гэсэн за би нэг ингэхгүй болохгүй, тэгхгүй болохгүй гэсэн нэг тийм байр суурьтай хандчихл юм бол ямар ч байсан өөрчлөлт сэргийлж чадах байх л гэж бодож байгаа. Анхны тус ер нь багцлалт хэлэх юм бол монголчуудын нэг сэтгэлгээ байдаг л да. Ингээд нэг юм болохоо яачих юм бол өөр хүнээс буруу хайгаад идэг. Тийм. Одоо тэрэл тэгчлээ. Тэрнээс л болчлоо. Одоо чинь ингээл хальтраад унахад энэ баг энэ хальтргаатай байсан. Энийг хэн засах ёстой ч гэдэг юм уу тийм. Тий. Тэгтэл бол энэ яг хүний эрүүл мэнд гэдэг бол өөрийн хамгийн үнэт зүйл учраас тэр осол гэмтэлд өртөхгүй байх одоо гол урьдсан сэргийлэгч нь өөр байх ёстой. За ажил үүрэг гүйцэтгэхэд одоо хөдөлмөрийн одоо хамгааллын дүрмүүд байдаг шүү дээ. Тэрийгээ ядаж баримталчих хэрэгтэй. Өмсөх хувцас өмсөх хэрэгтэй. Тэгээ яг тэр стандартаа барих хэрэгтэй. За өөртөө юм аюулгүй орчин бүрдүүлэх. За хүүхдүүдтэй бас аюулгүй орчин бүрдүүлэх. Хүүхдийн тоглоомын талбай гэж тэгэхэд одоо бас тий тоглож наадахад ямар ч аюулгүй байх жишээний. Тэгээ ер нь бол өөрөө өөрийнхөө төлөө бас хариуцлага одоо бас нэг хүлээж ямар юм шиг санагдаад идэв. Тэгээ ирээл одоо хүмүүс бол заримдаа одоо яг сэтгүү бол их сонин байдаг. Одоо ингээм имчилгээ хийгээд гаргана. Тэгэхээр дараа нь ингээ заа чи ингээ гიშгэж явна шүү. Одоо үеэ сайн хөдөлгөе шүү энтергээ зөвлөгөө өгнө. Хэд хоногийн дараа ингээ өвдгөн хөдөлгөө байцсан ирнэ. Энэ яасан гэх тэгэхээр энэ хөл чинь хөдлөхгүй байна. Гэж байгаа байхгүй юу? Тий одоо тэгэхээр одоо миний хөл юм шиг байна. Тэр миний хөл тэнд явж байгаа шиг үү. Энэ хөл чинь хөдлөхгүй байна гэж тэгдэг байхгүй. Тэгтэл тэр хүмүүс л өөрөө хөдлөх ёстой шүү дээ. Тэгэхээр ер нь бол одоо хажуу хаврагныхаа хүмүүсийн аманд аягүйх тэгж
ордог, итгэдэг. За тэр сайн шүү гэхээр айгүй аманд нь итгэдэг. Эмчийн зөвлөгөөг бол 2 дугаар тавьчихна. Тэр картн дээр бичээд өгсөн юм бол бараг л юу нээж харахгүй. Тэгтэл бол эмчилгээ гэдэг бол нэгд хүн осол гэмтэлт өртөөд гэмтсэн байдаг юм уу? Эсвэл өвчнөр өвчлсөн байдаг юм уу? Энэ тохиолдолд бол ерөөсөө өвчтөн болоод ар гэр за эмч энэ хоёр талаас бол бүр байнгын ингэж хамтарч ажиллаж яг тэр хүний хөл дээр нь босхыг идгэе гэсэн ийм нэг зорилготой байж иж хамтарч ажиллаж иж тэр хүн хөл дээр босон шүү дээ. Тэгээ би өвчнүүдэд хэлдэг байхгүй. За 50% надаас шалтгаална. Би бол хагалгааг бол хамгийн чадах хэмжээгээрээ хийнэ. 50% нь бол өөрийн чинь ажил шүү. Энийг болоод ерөөсөө хүн ойлгохгүй энэ хүлчин болохгүй байна. Ингээ яриад идэх юм. Тэгэхээр ер нь бол эрүүл мэндийн боловсрал бол нэлээд бас түлхүү анхаардаг болчлоо. Хүүхдүүдийн хувьд бол бүр үнэхээр бас анханасаа суурин тавьж байгаа шал өөр байд юм байна. Тий. Яг ингээд иргэдийн хувьд бол бас яг эрүүл байж ээж амьдрал чинь сайхан байна шүү гэдгийг бол маш сайн ойлгож авах хэрэгтэй. Нэг хүн өвдөн гэдэг маань зөвхөн нэг хүн өвдөд байгаа юм биш. Ар гэр бүлтэй ажиллаа алдна. За тэгээ эдийн засгийн хувьд асар их хохиролтой. Тийм байгаад байгаа байхгүй юу? Тэгээд өөрөө тэрэндээ бас ингээд идэвхтэй байхгүй бол хөдөлмөрийн чадвар алдалтын нэг хувь үлдэх центр үлдэх гээд ийм байгаад идэг учраас ер нь бол эрүүл мэндийн асуудал дээр хувь хүний өөрийнх нь хариуцлага маш чухал гэдгийг л ойлгуулж өгмөр байгаа юм л да. Анхны тусламжийн хувьд бас яг юу гэдэг тухайн хүн гэмтлээ гэхэд тэр дараа эмнэлгийн тусламж үйлчлэгээ авах боломжгүй тохиолдолд анхны тусламжийг мэдтгүүнтэй байх их том чухал асуудал юм шиг байгаа. Тэгтэл юу гэдэг төлөвлөхий дээр жишээ нь сахар тавьдаг, гутлын хаар тас төрхтэй гэж янз бүрийн тийм сөрөг ийм мэдээллүүд нийгмийн донд их байх. Тусламж, яаралтай тусламж гэж юм байгаа юм л та. За яаралтай тусламж гэдэг бол автосолд ороод бүр аим тэнцсэн үед ерөөсө хүн бүхэн тэр анхны яаралтай тусламжийг үзүүлдэг чадвартай байх ёстой юм. Тэгэхээр энэ бол зөвхөн эмнэлгийн байгууллагын хүмүүс биш. Эмнэлгийн байгууллага байлаа гэхэд тэнд байдаг жолооч, цэвэрлэгч, ажилчин тэр механик сэлэсэр бүгдээрээ л яаралтай тусламжийг үзүүлдэг тийм чадвартай байх ёстой. Одоо танай телевиз гэхэд та нар бүгдээрээ яаралтай тусламжийн сургалтанд суугаад тэгээд бүгд тийм орон нутагт ингээ явж итэл гинт өмнө чинь ингээл аваар ослог гараад нэг хүн ингээл дээш хараад хэвтчихвэл та нар яах вэ? Очоод юу ч мэдэхгүй хүн бол тойрч Google нэг төлөв дуудана шүү дээ. Энэ сургалтыг бол ерөөсөө бүхэл байгууллагад жил болгон явуулаад бүгд тэр тусламжийг үзүүлж чаддаг байж хүний амь насын аврагдахын тоо бол нэмэгдэх байхгүй юу. Тэгэхээр энэ үйл ажиллагааг бас хэрэгжүүлэх талаар манайх бол осол гэмтлээс урдсан сэргийлэх хөтөлбөртөө бол оруулсан. Энэ хөтөлбөр хэрэгжих юм бол ерөөсөө албан байгууллага тэр тусмаа маш том үйлдвэрүүд эднэр бол жил болгон энэ сургалтаа явуулдаг. Яаралтай тусламжийн хэрэглэгдэхүүнүүд нь ерөөсөө гарын дор ингээл дефибриллятор байж байдаг, чиг тавьдаг, шүгүүд тавьдаг зүйлүүдийг ингийн ард түмэн өөрснөө чаддаг байх хэвээр. За анхны тусламжийн асуудал гэдэг бол харин арай өөр нэмлэг дээр ирсэн хойно анхныхаа тусламжийг эмч хүн яаж мэрэгжлийн төвшөнд зөв хүргэх вэ гэдэг ийм арай өөр асуудлууд байгаа байхгүй. За энийг бол яг хөө тэгтээ түлэнхий болон энэ хугарал эдэр ойр зуурын юмнуудыг бол энгийн ард түмэн ч гэсэн өөрсдөө зөв нэг чиг барай боочдөг, цусалдаа дэвэл нэг 2 цаг жигүүт тавиад явуулдаг гэдгээ мэддэг. Гэтэл зарим нь бол бүр 6-7 цаг жигүүттэй байлгаж чад бүр сөрөг үр дүнд хүргээд аваад ирэх жишээтэй. Тэр ч анхны тусламжийн мэдлэг муутай л холбоотой байгаа шүү дээ. Тэгэхээр ард түмэнд нөгөө нийгмийн эрүүл мэндийн боловсрал олгоно гэдэг чинь л энэ дээрээ байгаа. Тэгтээ сүүлийн үед бол бас энэ Facebook болон олон нийтийн сошиалор бол бас нэлээд мэдээллүүд бол явдаг болсон. Манайх бол бас олон урьдсан сэргийлэх мэдээллүүд бол өгдөг болсон байгаа. Тэгэхээр хүмүүсийн мэдлэг бас сайжрах байх л гэж бодож байна. Ер нь хэвлэл мэдээллийн байгууллагаар бичлэг гэдэг юм уу ийм сэрэмжлүүлгүүд яваад байдаг. Энэ ер нь хэр үр дүнтэй байдаг юм бол танай амлаг дээр бас ажиллаж байхад нэг юм ярьж ирсэн. 2017 онд сэрэмжлүүлэг видео бичлэгүүд явуулсан чинь ирж байгаа өвчлөгчдийн тоо эрсбуурсан гэж ярьж ирсэн л та. Ер нь тэр чинь л нийгмийн эрүүл мэндийн боловсрлоо л олгох зорилготой болохоор мэдээж нөлөөтэй. Нэг юм олон дахин хэлээд ахаар нэг за нэрээ гэж ойлгодог. Тийм ер нь ингээд түлэгдэлтээс жишээлх юм бол түлэгдэлтэд ингээд аяг цайгаа халуунаар ингээд тавьчвал нэг 2 настай хүүхд дөнгөж ингэж мөлхөж ирээл энийг татал түлэгдчих жишээтэй тийм энийг ингээд харуулаад банк сэрэмжлүүлээд ивэл хүмүүс байна даас тэрэнд бас
зочрох байлгүй дээ. Тэгээ олон удаагийн давтамжтай. Тэгээ ер нь олон удаагийн давтамж хэрэгтэй. Байнга л ерөөсөө нүдэнд нь л урьдчилан сэргийлэх чиглэлийн мэдээллүүд одоо янз бүрийн бараа бүтээгдэхүүнийг үл сурталчлаад нэг байдаг. Тэр шиг л ерөөсөө эрүүл мэндийн чиглэлийн мэдээллийг байнгын л одоо ингэж ижил бас хоногшно тийм. За баярлалаа. Тэгээ нөлөө бидний бас урилгыг хүлээн авч үзэгчд маань бас хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл хүргэсэн та уртаа маш их баярлалаа. Тэгээд ялцчгүй олон түмнийх эрүүл мэндийн манад хамгийн түрүүнд зогсчод эмчнэр гэдэг бол та бүхнээр бахархын аргагүй. Тэгээд мэдээлэл сонсдгуулынхаа билээ болгон баярч байна. За та нэвтрүүлгийн төгсгөлд бас эмчт ажиллагчдаа бас махаа жилийн мэндийг бас хүргэх болоо тийм ээ. За нөхөрсөг хэмээгтэй шороо нохоо жилдээ бүгдээрээ одоо эрүүл мэндэл хамгаалъя. Осол гэмтлээс бүгдээрээ урьдчилан сэргийлье. Одоо эрүүл мэндийн боловсролоо дээшлүүлье гэдэг одоо эмч хүн юм болохоор одоо эрүүл мэндийн л мэдчилгээ төвшүүлээд 2017 онд бүгдээрээ эвтэй найртай те инх туханд цагаарай л гэж өрөөд. За ер нь бол эрүүл байвал эрхэм баян гэж манай монголчууд дээр үсээ л ярьдаг шин. Тэгэхээр хэдүүлээ бүгдээрээ бүх монголчуудаараа эрхэм баян байцгаая. За 900 нохой жилдээ хамт олондоо үйлчлүүлэгчтэй их тайшин юмт. Тийм бүх Монголынхаа ард түмэнд эрүүл энхийг хүсье. Эрүүл байвал бүх юм бүтнээ. Сайхан байна. Тийм болохоор эрүүл мэндийнхаа өөрийнхөө өмнө хүлээсэн хариуцлага ухамсарлаад бүгдээр бие биенийхээ төлөө, өөрсдийнхөө төлөө, эрүүл сайхан амьдралын төлөө хичээцгээгээрэй гэж хэлээ да. За баярлалаа. За баярлалаа. За кофе зарчлагын нэвтрүүлэгтээ хамтаа үзэж та бүхэндээ баярлалаа. Хэсэг хугацааны дараа бид шинэ мэдээ, шинэ зочинтойгоор иргэ уулзгалаа. Тэр баярлалаа.